Энэ даатгалын багц соёлыг мянган оны дараа бол нэлээд тийм реформын шинжтэй гэдэг нь л дээ. Би бас эргүүлж тойруулж харж үзлээ. Үнэхээр эндээс тийм реформын шинжтэй бол би харсангүй. Яагаад гэхээр энэ яг нийгмийн даатгал юм уу? Энэ бараг төрийн татвар юм уу? Аль эсвэл энэ төрөөс олгодог гэдэг халамж юм уу гэдэг нь үнэндээ энэ хууль урд нь ч тэгж явж ирсэн. Одоо яг энэ дээр эцсийн хариулт байхгүй. Нийгмийн даатгал гэдэг чинь төсөн хэмжээгээр альва даатгал гэдэг чинь төрсөн хэмжээгээр эрсдлээ буцаагаад ирээдүгээсээ эрсдлээ хамгаалуулдаг тэр зүйлийг хэлдэг. Энд тэгвэл энэ манай тогтолцоо юм бэл үү? Энэ даатгал мөн үү? Нөгөө талаас 20 хэдэн хувиар хурааж аваад тэгштгээд хуваагаад эв хамтгээд явж байгаагийн харахаар энэ улсын зүгээр даатгал биш татвар юм шиг. Аас нөгөө талаас тэр тогтоолгож байгаа шинтгэл төлж байгаа хүмүүсийг хэдэн хөөхтэйгээр нь нийгмийн аль бүлгээр нь аль эсвэл ямар ажил мэргэжил зэрэг цагдаад ажилддаг гэдгээр нь шимтгэл авдаг буцааж тэр тооцдог аргачлалууд нь ялгаатай байдлуудын ботхоор зүгээр нийгмийн халамж юм шиг юм. Яг л энэ хэвээр л байгаа. Тэгснээр зарим зүйлдер төрөөс дааж байгаа усаас төлнө гэдэг. Ер нь төрийн мөнгө усын мөнгө гэж байхгүй шүү дээ. Сангийн яамны зоорнд нэг бахан сепэнд мөнгө гэж гисэн усын мөнгө өгж байгаа зүйл хаач байхгүй шүү дээ. Нэг бол иргэдийн даатгал шимтгэл байгаа. Нөгөө бол татвар байгаа. Бүтэн жилээр урсгал зардлаа тооцоод, мөнгө урсгалаа тооцоод, орлого зарлагаа тооцоод л явж байгаа. Тэнд хурааж хөрвдлөөчсөн усын мөнгө гэдэг зүйлнээс, төрийн мөнгө гэдэг зүйлнээс хэн нэгэн гаргаж өгөөд тэрийг нь төлчдөг тийм зүйл энэний цаана ямарч мөнгө байхгүй шүү дээ. Тэгэхээр татварч юм шиг, даатгалч юм шиг, нийгмийн даатгалч алин бүүмэд тэгээ цаана махан усын мөнгө, төрийн мөнгөөр төлчин, нөхчин тэрийг нь хариуцчин гэдэг нэг үзэл санаа хэвээрээ явж байгаа энэ тогтолцоо чи яг л хэвээр байна шүү дээ. Тэгэхэд энийг нэг реформ ментер гээд гоё үгээр цаана юм яриад байгаа юм. Нэг 2% асуудлыг тэр реформ мөн үү биш үү? Үү мэд. Харин зүгээр авууштай зүйл цаашд хөгжихөстэй зүйл нь энэ дээр тэр хувийн тэтгэврийн сангийн тухай асуудлын тэр боломж бололцоо нээгдэж байгааг бол ямар ч байсан энэ хуулийн бас нэг тодорхой хэмжээний дэвшил гэж үзэхээс аргагүй. Тэгэхээр үнэхээр энэ дээр бол реформын шинжтэй ямарваа нэгэн зүйл алга даатгал татвар халамж гурвыг дунд нь холиод базаад гаргачихсан зүйлийг ямар юмны реформ хаана юу байдгийг би бол энэ дээр олж харсангүй. За бүр учир 11 гишүүн. За одонгийн цогтгэрэл гишүүний асуултанд хариулъя. За таны шүүмжлэх байгаа над шимтгэл төлөөлөйдөг. Тэгэд өөртөө ямарч үр дүнгүй байдаг, өөрөө тэг хэргэлдэх ч юм уу бусдын имийг төлөөд байдаг гэсэн энэ эв санааны зарчим дээр үндэссэн хуралтын тогтолцооноос л өөрчлөгдөхөд хуримтлалын тогтолцоо руу шилжих гэж байгаа шүү. Яг таны над шүүмжлэх дургуцаад байгаа юм чи өөрчлөх гэж байгаа. Тогтолцоог өөрчлөх гэж байгаа. Энийг бол шинжил гэж харж байгаа. Хуулийн шинжил мөн. За эндээс тедэн төгрөг, эдэн төгрөг авна гэдээ яриад байгаа юроос биш. Тим дампуу хууль шинжил гэж байхгүй. Энийг бол тийм зүйлийг хэлээгүй. Реформыг хийхэд тодорхой төсөв шаардлагатайг тавал хинээс ч хэрүүлдэггүй мэдж байгаа. Ард иргэдийн дунд, таны сонгогдсон сонгогчдын дунд бидний тэтгэр үн цэнтэй бол чадах юм уу? Жил бүр өс нь нэмэгдэж байгаа инфляци дийлэх юм уу? Инфляцитай уялдах юм уу? Бидний арай гэж насаараа тогтоолгсон тэтгэр чинь худалдаа авалтаа дийлэхгүй юм гэдгийг энэ хууль зохицуулж өгч байгаа. Монгол улсын энэ нийгмийн даатгалын багц хувьлал инфляцитай уялдуулж жил бүр тэтгэврийг шинчлэн тогтооно гэсэн энэ одоо зоригтой зүйлийг хууланд бол анх удаа хуульчилж өгч байгаа шүү. Энэ бол олон жил ажилласан, зүтгэсэн, хуримтлуулсан мөнгөө яг тэр өнөө үеийнхээ үнцэнтэй дүүцүүлж авдаг ийм том шинжил бол байгаа гэдгийг бас хэлээ. Тэгэхээр энэ олон параметруудыг тооцож хийсэн актуар тооцооллыг бас таас хараахан тэгж бүрэн хэмжээгээр нь одоо үгүйсгэж болохгүй гэдгийг энийг хэлэх гэсэн юм аа. Ер нь энэ хүмүүс халамж юм уу, дэтгэмж юм уу, даатгал юм уу гэдэг нь. Энд чинь дэтгэмжийн хувьд бас хамт орж ирж байгаа шүү дээ. Энэ багц хуулинд чинь дэтгэмжийн хууль байгаа. Тийм учраас бид нар дэтгэмжээ ярина. Энэ дотор чинь тэтгэврийн хууль байгаа. Тэгэхээр бид нар тэтгэврээ ярина. Эднэрийг хольж яриад байгаа юм байхгүй. Таван хууль зэрэг орж ирж байгаа гэдгийг бас танд хэлье. За хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас үлдсэн зүйлд нь Гишиг баяр дарга хариулъя. За Гишиг баяр 83. Цогтгэрэл гишүүний асуулт хариулъя. За нийгмийн даатгалын тогтолцоо өөрөө хуваарлтын хуримтлалын гэх зэрэг олон тогтолцоо байдаг. За Монгол улс бол 1995 оноос эхлээд хуваарлтын тогтолцоо буюу
Исламын нэгдлийн зарчмад үндэслэн энэ тогтолцоогоо сонгож авсан байгаа. За энэ хуулийн төсөл дээр бид нэр цаашдаа хаас өрөмтлийн тогтолцоог үйс ядтай ороод цаашдаа 2040 оноос бол бүрэн өрөмтлийн тогтолцоо руу орно гэдэг энэ одоо хууль эргэсэн шинжилгээ өрөнд бид нэр оруулж өгч байгаа. За энийг өнөөдөр шууд одоо хуваарлын тогтолцоо руу шилжнэг бол Монгол улсын нөхцөл байдлын эдийн засгийн хувьд бид нар бол хийх боломжгүй Монгол улс. Ягаад гэх юм бол бүх хүний өнөөдрийн тэтгүрийг бүгдийг бид нар бэлэн мөнгө олж хадгалаад тэгээд тэр хүмүүсийнхаа ирээдүйд тэтгүр гарах асуудыг шууд шийдэх юм нэг бол өнөөдрийн тэтгүр авах чинь тэтгүрийн зардлыг бид нар хэрхэн хаанаас яаж бүрдүүлэх вэ гэдэг асуудал бол гарч байгаа. Тэгэхээр өнөөдөр Монгол улс өнөөдөр 30 жил хуралтын тогтолцоогоор явцсан. Хуралтын тогтолцоогоор явцсан. Мөн 95 он тогтолцоо үүсгээс өмнө маш олон хүн ажил хөдөлмөр эрхэлсэн тэр хугацаагаараа өнөөдөр тэтгэр тогтоологдсон байна. Тэр хугацаагаараа өнөөдөр нийгмийн даатгалын тогтолцоо үүсээгүй үед ажил хөдөлмөр эрхэлжсэн хүмүүс тэр хугацаагаараа өнөөдөр бас дахиад тэтгэр тогтоолохоор хүлээгээ явж байгаа учраас бид бол шууд одоо хуралтын тогтолцоороо ороод энэ өнөөдрийн шимтгэлүлэгчийн мөнгийг шууд одоо үүрт нь хадгалуулаад явах юм бол өнөөдрийн тэтгэр авагчдын зардлыг бид нэр төлөх боломж байхгүй юм учраас бол бид нэр үе шаттай орох нь бол зүйтэй гэж байгаа. За Монгол улсын урт хугацаа, богино дунд хугацааны бүхэл бодлогын бичигэрэм дээр бол одоо цаашдаа үе шаттайгаар хагас өрөмтлөл, бүр өрөмтлөл рүү тогтолцоо шилжнэ гэсэн ийм одоо зорилт тавьж ажиллаж байгаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.